За, сайн байцгаана уу? Green Garden төслийн борлуулалтын менежер Батмөнх байна. За, манай Green Garden Residence төсөл маань болохоор барилга экспод одоо хоёр дахь жилээ оролцож байна. За, манай Green Garden төсөл маань болохоор одоо Яармагийн замаар явж байгаад Яармагийн 2 дугаар буудлаар Нүхтийн зам руу ороод 500 м өсөөд замынхаа зүүн талд байрлаж байгаа хотхон байгаа. 16 давхар 5 блок орон сууц хотхон байгаа. За, өнөөдөр бас ингээд эксподоо та бүхэн маань хүрэлцэж ирээд манай онцгой урамшуулал болон бас төлбөрийн нөхцөлөө танилцж, манай Green Garden Residence төсөл маань бас ипотекийн 6% зээлэнд бас очер дараалалгүйгээр бас орох боломжтой ийм нөхцөл бас байгаа. Тэгээ та бүхэн маань Green барилга эксподоо өргөнөөр оролцоорой. Баярлалаа. За, 16 дахь удаагийн барилга цэгийн зохион байгуулж байгаа барилга экспо үзэсгэлэн ярмагт Green Group, Active Garden Residence, Active Villa гэсэн хоёр төслөөрөө ерөнхий ивээн тэтгэгчээр оролцож байна. Нэгдүгээр ээлжийн ашиглалтанд ороод орчин суугчдаа хүлээгээд авсан. За, хоёр дахь төсөл маань бол 20 сарын өмнө концепт бодлого батлагдсан нууран дээрх үзэсгэлэнт Active Villa төслөөрөө оролцож байгаа юм. Энэ төсөл маань нийтдээ 136 айлын нам давхрын тасаг зэрэглэлийн luxury зэрэглэлийн орон сууцны төсөл байгаамаа. Барилга экспо зохион байгуулж байгаа энэхүү өдрүүдэд манай үзэсгэлэн дээр ирж танилцуулга авснаар манай хоёр төслөөс 10-аас 30% бодит хэмнэлтийг эдлэх боломжтой байгаа юм шүү. Та бүгдийг урьж байна. За, сайн байцгаана уу? Moncon Properties компани борлуулалтын менежер Сайнжаргал байна. За, барилга экспо 2023 үзэсгэлэнд манай Moncon Construction маань хоёр төслөөрөө оролцож байгаа. За, эхний төсөл маань болохоор Яармагийн Арслан яаманд байрлалтай Mandala Garden төсөл байна. 46-аас 191 м квадратын хооронд 3-аас 4 өрөөний сонголтууд одоо энэхүү төсөл дээр маань хэрэгжиж байгаа. За, хоёр дахь төсөл маань болонгуут үндэсний цэцэрлэг хүрээлэнгийн баруун хойно E-Mart худалдааны төвийн зүүн талд байрлалтай 360 65 Mandala Tower төсөл байгаа. Энэхүү хоёр төсөл дээрээ бас захиалга маань явагдсаар байгаа. Тэгэхээр та бүхэн яг одоо Мишель Экспогийн тайзны баруун талд байрлалтай 23 дугаар бүүз дээр ирээд хоёр төслийн маань талаар дэлгэрэнгүй мэдээллийг хоёуланг нь зэрэг авах боломжтой байгаа. Эсвэл манай борлуулалтын албан дээр очиод бас дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа шүү.